Хөөш. Юу гээд байгаа? А. Слава Бриджаар нөгөө нэг PlayStation өмсөн шүү дээ. Мэдээг юм уу? Тэ. Тэгсэн. Тэрийг авах гал хайрлаж. Чи юу гэж наанасаа хайж магтаад байгаа юм бэ? Наад чин тэр чи наа савныхын тэр зүүн дээр байгаа QR-ыг харж байна уу? Наадхаа чи утсаараа уншуулад тэгээд тэ наадхаа. Тэгээд наадхаа уншуулад чи тэр вебсайт руу нороод бүртгэл энтри хийлгээч. Одоо наа чи нэг вебсайт руу орно заяо. Тэнгүүд нь чи авыг нэр утсын дугаараа бүртгүүлээ тэгээ орох байхгүй юу? Ойлгосноо. Тийм байна. Тий. Тэгээ наад чин 12 сарын 1-ээс 28-ыг дуустал явж байгаа юм урамшуулхгүй юу? Харин би яаж мэдтээ? Юу гэж байгаа?